За сайн бацгаана уу. За би нэг ийм замын хөдөлгөөнд оролцогчдод зориулаад, жолоочдод зориулаад нэг амархан арга зааж өгөө. Нөгөө гэрлийн талаар нь да юу ярих гэж тэгэхээр хэдүүл одоо гэрлийн за холын гэрэл бол тусдаа асуудал тэрийг дараа нь би ярина. Зүгээр ойрын гэрэл одоо бидний ойрын гэрэл болон доод манангийн гэрэл хоёрын тусгалын одоо өнцөг нь зүв байна уугүй гэдгийг танд би нэрийг нөхцөл хэрхэн шалгах уу, тэг яаж тохируулах уу гэдгийг хэлээд өгье. Их амарх хэдүүл явцгаая. За Rox машин дээр өнөөдөр Rox машин дээр жишээ аваад явчихъя. Тэгээд ингэх юм байна. Ер нь энийг би зохиоцсон зүйл биш л дээ. Зүгээр ингээд сонирхож харахна. Манай гадаадын улсууд бас гэрлээ яаж тохируулдгийг гэдэг нь амархан юм байна. Нэгдүгээрт нь газрын төвшнгөөс хамгийн чухал нэгдүгээрт нь таны машин тэгшин гадаргуудаар байх ёстой. Мөн дугууны хийн адилхан байх ёстой. За тэгжиж гэрэл энэ дээр барилгын зүг туснаа гэж ойлгоо. За хамгийн нэгдүгээрт нь та тэгшин газар зогох ёстой. Машиныхаа гэрлийн центрийн юм уу? Яг олох ёстой. Ойрын гэрэл одоо хаана байх юм те? Яг ингэж урдаас нь зарим ихэвчлэн машинууд дээр бол ийм гэрэл дээр нэг ийм цэг байдаг л да. Тэгээд тэндээс та нар харчаарай. Энэ дээр бол би чинь урдаас нь ингэж харж байгаад энэ цэг алга нэг энэ хавцаа байх юм уу гэд ойлгочлоо. За тэгээд энэ бол нөгөө энэ таны ойрын гэрэлний чинь цайрны центр гэж ойлгоорой та. Яг төвөөс нь альва нэг доод дээд ирмээс нь биш. За энийг ингээд одоо газраас хэмжиж энэ газраас нэг энэ хараа одоо энэ тараа хэлээ. Энд нэг газраас нэг 95 см байна л да. Центр нь. За 95 см. За ингээд 95 см байна гэдгээ энэ гадаргуу бол гэрэл тусаад ойрхон цагаан өнгөний үйл айтайх юм. Хар өнгөө жоохон гэрэл шингээд байна. За 95 см эдгээр олсон. Тэгээ одоо эндээс их амархан. Энэс их амархан. За эндээс мөн газраас энэ дээр 95 см гэнэ. За энэ 95. За энийг одоо юу гэдэг юм бэ? За нэг ийм тийм үү. За энийг 95 гэж хэлдэг. Энэ машины хувьд ч тийм ээ 95. За тэгэнгүүтээ ингэдэг юм байна. Энэ хэд ч байж болно шүү дээ машиныхаа том жижигээс шалтгаална. Тэгвэл одоо 95-аас бид нэр ингэдэг юм байна. Тухайн ийм хэмжээ байхаас одоо хасах нь 10% нь хасдаг юм байна. За 10% нь хасаа л да 95-аас 10%-ийг нэг 95 9.5-ыг хасаа нэг 85. За нэг 85 гэж ойролцоогоор одоо 85 см байх юм байна. За тэгвэл одоо бид нэр энийг ингээд энэ 95-аас хандсан байгаа. 95-аа одоо хэдүүлээ 85 дээр байж таа. Олж байна. За энэ 85 энэ хандсан байна. За энэ бол одоо 85 байх нь байна. За энэ бол одоо бидний энэ одоо чухал хэмжээс авах нь л дээ. За ингээд 85-ыг би авчлаа. За ингээд одоо яг хөхөр энийг мэдээж нэг гэрэл цэгээр тусахгүй юм чинь би мөнд нэг лент авчирлаа л да. Би маш товчхон ярина. Зарим нь тэмдэглэсэн энэ одоо жишээ нь энийг ингээд хэлсэн. Би одоо ингэ тайлбарж өгнө. За 85 дээр хэлээ энэ зураас авчи. За нэг иймэрхүү байх юм байна тийм ээ. Энийг хэлээ ингэ санчээ. За нөгөө талд мөн адил. Ховлоор би баримжаа аваад явчихлаа. За нэг энэ хавцаа байна. За энэ жоохон дайны хийж магадгүй шүү нөгөө. Ерөнхий та бүхэндээ ерөнхий нөгөө аргачлалыг би зааж өгч байгаа шүү. Өөрөөс нэг дайны ширийг хийчихвэл энэ жоохон дөхүүлч хэлтэй энэ центр нөгөө дайны хийж харагдаад энэ болж байгаа. За болж байна. За ингэ чи энийг бол центрийг би түрүүн зурцсан. Центр бол байх ёстой. Нэг юм босоо шугам татчих. Эндээсээ нөгөө таны гэрэл центрээсээ дали байна уу тэгш байна уу гэдгийг мэддэг. Эндээсээ дээш доошгоо ингээд хааруулаад гэсэн. За одоо ингээд үзье. Одоо хэдүүлээ тэгнгээ дахиад нэг за эхлээд их гэрлээ бид нар хаман дээр зоорчлоо. 10% нь 95 байсан 10% нь хасаад энэ дээр зоорчлоо. За одоо яах вэ? Хоёрдугаарт нь энэ цэгээсээ хараа энэ ханнаасаа ийшээгээ 7.6 м байх. За 7.6 би түрүү хэмжээд тэнд хоёул очие. Одоо энэ дээр энэ цагаан шугам дээр ирсэн. За та энэ цагаан шугам дээр байж байгаа намайг ирэхээр энэ дээр урд дугуй байхгүй, урд гүүпер байхгүй. Яг нэг гэрлийн гэрлэл байх. Одоо гэрлийн
гадна талын бүрхүүл байх юм да ер нь. Энийг марцсан байна. Нэг л бичээд байгаа тийм хурдан бичнэ. Ерөөсөө урагшаа хоёул авчих. Гэтэл та бичээд хүрээд өгч авчих. Бидний саяны хэмжсэн юм зүг байна уу? Би гэрлээ тавиад үзэх юм байна. Сайн дээр гэрэл асан. Гэрлээ олно одоо нөгөөт чинь. Яаж энийг хөвчтэй одоо энэ рүүгээ орно. Гэрлээ тавина. Энэ дээрээ тавина. За одоо ингэж үзье. За та ингэж одоо хар та. Тэр урт тал руу тусах та. Эндээс тусах шиг хоёлаа. Тэр дээд талын 95 гэдэг дээр бол яг зөв хэмжсэн байна тийм үү? Байна. За доод талын хар байна. За одоо хоёлаа хойшлоо. За би хойшоо. Одоо 16 метр дээр. Йоо. Явчихна. Заос. За одоо хоёулаа харъя. Тэр хараа. За та одоо харагдаж байна уу? Ер нь тодорхой юм байна уу? За бол за хоёулаа яваад очив. Одоо болж байна те. Ер нь 7.6 метрт. За энэ байна л да. Анхны үндсэн гэрэл бол таныхаа яг энэ дээр тусч ирсэн. Одоо юу гэдэг 0 см дээр энэ дээр ингэж тулаад тусч ирсэн бол 7.6 м хойшоо ухраад таны ойрын гэрэл энэ шугам дээр тусах хэрэгтэй байна. Энэ яг л тусч байгаа юм шиг. Яг байна. Яг л байна те. 7.2 7.6. За нэг ингэж тохируулах юм аа ер нь манайх одоо энийг хараа. Одоо энэ шиг бид эндээс та нарт та энэ рүү ингэж тусгаж иж болно доо. Холон гэрэл би За энийг өгч. Одоо ингэ хийдүүлээ. За одоо жишээ нь энэ машины нөгөө гэрэлний тохиргоо нь юу байна? За би жоо хойш ухраад тэгвэл тод харагдана. За ингэ байж байгаа. Энэ рүүгээ орлоо. Тэглгүй яг нөгөө ухар хараатай учраас өөр үйл хийхгүй ш. За ингэлээ энэ дээр нөгөө гэрэлний чинь дээш доошо миний саяны яриад байгаа гэрэлний дээш доошо сонголт нь энэ дээр 3 low, medium, high гэдээ байж байгаа. За хэдүүл low нь үзье. Тэр гэрлийг хараа. Доошо бууж ин те. За бүр high дээр нь тавья. За энийг би high руу даръя. За гэрлээ хараарай. Автомат дээш сөхөгдөж чинь те. За ийм байх нь байна. За энийг одоо medium дээр нь тавья. Ийм тохиргоо байдаг шүү манайхан. Тэгэхээр энийг та бүхэн сайн хийгээд үзээрэй. Тэгээд би яг миний хэлж байгаа. За та ойлоо шүү дээ. Би энэ дээр ингэнэ. Хэдэн минут болж байна? 9. За тэгээд ингэж тохируулна хийдүүлээ. За энийг бол мэдээж одоо юу гэдэг бид нэр гэрийнхаа нөхцөлд хариуцлагатай жолооч та гэрийнхаа нөхцөлд миний гэрэл юу болж байна уу? Эсвэл ингэж манайхан өөрийн тань гэрэл болж байгааг би хилээлээд юм. Та зам хөдөлгөөнд оролцох. Ялангуяа Улаанбаатар хөдөлгөөнд оролцсон юм чи. Урд талын зөрж байгаа машин чинь урдаа таныг ойр дээр явж яхад чинь гэрлээрээ дохиод ингээд байвал та дотроо автоматар бодох хэрэгтэй. Миний
ойр дээрх 2 гэрэл эсвэл нэмэлтийн 2 гэрэл энэ 4 гэрэлний аль нэг нь дөрүүлээч юм аль нэг нь энэ жолооч гялбарт өгөөд байгаа юм байна гэж шууд автоматар ингээд боломжоор ингээд ойлгож байгаа. Тэгээд дараа нь та өөрөө саяны миний заасан энэ аргачлалаар ингээд яваад үзээрэй. Ингээд тулгаад ингээд хараараа тэгэхээр таны гэрлийн шугам ингээд байж үл яг болно. Нэмэлт гэрлийн хувьд бас амархан. Нэмэлт гэрлийн доогуур байгаа шүү дээ, тийм. Нэмэлт гэрлийг яг саяныхтайгаа адилхан газраас гэрлээ хэмжин энд тавина. Нэмэлт гэрэл дээр энд тавихдаа энд 10% бид буулгаж ирсэн бол нэмэлт гэрэл 10 см доош шүү. Юу гэдэг юм одоо энд 40 см байлаа. Нэмэлт гэрэл 40 см байлаа гэхэд та энэ дээр 30 см дээр зураасаа зурчих. Тэгээд мөн та хойш 7.6 м биш 3 м орчим болно. Та 3 м дээр нөгөө таны нэмэлт гэрэл тэн дээрээ байвал болж байна гэж ингэж ойлгоорой. Тэгээд энэ бол нийт дээр амьдарч байгаа бие биений хүндлэж явчихсан. Энэ дээр хамгийн гол нь нөгөө зам хөлөгийн аюулгүй байдал маш аюултай. Хоёр гэрлийн дунд одоо зарим харагдахгүй байдгаас л бид нар ослоо аваар ингээд болдог. Тийм бид нар өөрсдөө бид нар биений хайрлаж ингэж болох зүйл юм шүү. Тэгээд энийг та бүхэн маань сайн ойлгоорой. Зүгээр би дараагийн нэг постн дээр оруулаад танаас нөгөө ямар Xneon LED гэдэг энэ гэрлүүдийг бид нар хориглоод байна л да. Тэгээд гэрлэний тод асахтаа бол биш юмаа гэж би бодод байгаа. Жишээ нь ойрын гэрэл ингээд энэ хэмжээнд тод сайхан асч ивэл хүн сайхан юм хараад яв. Холын гэрэл бол тустай асуудал. Холын гэрэл бол том задгаа тусна. Тэгээд аюул хол тусмаа жолоочтой бас эргээд аюулгүй байдаг. Манайх нөгөө энэ жолооч энэ машинд жишээ нь тод гэрэл хийчихээр тэр хүн нөгөө зурж байгаа машинаа заавал гэлбуулах юм шиг нөгөө хүнийх нь гэрэл нь гэлбуулах юм шиг ингэж ойлгоод байгаа. Үгүй л дээ энэ жолоочийн энэ бол асуудал шүү. Холын гэрэл дээр. Тэгэхээр манайх сүүлийн үед би дахин хэлээд байгаа. Манангийн гэрэл дээр манайхан тэр нэг тод юм цэнхэр гэрэл тавиад байна. Тэгээд энэ нь өөрөө гэлбуулт үүсгээд байна. Тэр гэрлээ магадгүй манайх ингэ тод гэрэл тавьчих юм. Дахиад дээр энэ өнцгөө шүү. Одоо энэ 30 орчим 40 орчим байгаад эндээсээ та нар зарим нь бүр ингэдэг гин хурц лам 50 гутаа доогор нь ороод нөгөө тохиргоогоор нь эргүүлээд нөгөө гэрэл ингээд өмсгтэй гэрлийг нь дээш нь сүвчдэг юм бас баг зэрэг сүвчдэг гин энэ одоо хэрэгцээ тийм үйл хийж байгаа бол та хэрэгж байж болохгүй шүү. Энэ бол таны бараг санаатай тийм тэргийн шин чанартай юм санаатай юм бусдад хор өчөөрхөөс юм гэрэл шүү үйл шүү. Та энийг бодороо нэгдүгээр тэр гэрлийн тусгалаа хийдүүлээ үнцгийн зөв тохироо шалгая. Хоёрдугаар нь тэр зөв аль гэрэлд ямар ламп хийдэг зөв хийх вэ гэдэг чинь маш чухал болохоос биш заавал одоо Xneon LED гэрэл нь хүний гэлбүүлдэг юм а гэж ингэж бас ойлгох болохгүй шүү. Гэрлийн өнцгний төгрөгөө хамгаас маш чухал юм а. Энийг маш сайн ойлгоо. Энэ бол зүгээр би гэрийн нөхцөлдөө та энгийн үедээ ингэж үзчихэл гэсэн үг. Хамгийн зөв шинжлэх ухааны үндэстэй гэж хэлэх юм. Ингэж хийх нь бол та мэдээж автер үндэсний хөвгүүд дээр очиод миний гэрлийн үндэсгийг шалгаад тохируулаад өөрөө гэж хэлэхэд тохируулна шүү. Тэрлөө нэгдүгээр та автер үндэсний төвийн үндэслэгийн автоматсан стенд машин дээр хийлгээрээ хэрэг боломжгүй байгаад түрхэн зуртаа үзийгүүд ингээд үзчихээрэй. Өндөр байна. Би дахин хэлчихсэн. Өндөр байх юм хэд байх өндөр байна. Өндрөөс нь 10% доош буулгаад та нэг юм татчих. Тэгээд эндээс ийш нь алхаад 7.6 м. 7.6 ер нь баг одоо бидний дундаж хүн дээр ингээд нэг алхахнаа нэг 27 ийм алхах болох юм байл үү ер нь. Ингээд үзчихээрэй. За ингээд та бүхэн энийг зөвөр ингэж ойлгоороо одоо бас битгий мош гэж ингээд буруугаар ойлгоороо би зөв энгийн практикт хэрэгэлдэг зүйлийг л нэг ийм байдаг юм байх шүү хэлж байгаа шүү. Би өөрөө санаасаа сохоос зүйл огт байхгүй. Гадны улсуудын хэрэгэлдэг зүйлийг л би та бүхэнд мэдчихсэн гэж хүсэж байна. За баярлалаа. Жохо удаа ярьсан баха. Хэрэгтэй зүйлсэн байна. За намайг энэ гэрлийг хийхэд би ийм зүйл хийх гэсэн юм. Зүгээр хамаагүй шүү дээ. Ижлээ энэ манай сервис дээр хийгээрэй гэсэн. Энэ Автоланд дээр би ирсэн байна. Автоландын сервис дотор нь цайны цагаар хөл хөдөлгөөнийг жоох ашиглаж байгаад шуурхан хийгээд авлаа. Энэ гоё өнгөтэй машин тий. Сая манай ах харин өнөөдөр байсан уу? Манай ах гоё евро 2 өнгийн машиныг авч яваад нөгөө тест жолоолго хийгээд танилцуулж идэв шүү дээ. Манай ганх бах. Манайх манай нэг дүү гэдэг шиг манай нэг ах харин энийг танилцуулж явж. Би Аяндын Адамсыг болон Roxnol нэг энэ машиныг одоо бүр илүү та бүхэндээ бас танилцуулнаа. Зүгээр энэ удаадаа ингээд орхино. Энэ өнгө нь гоё л да. Энэ 20 одоо 6 оны өнгө гэх байлгүй шин загвар Адамс гэдэг. Энэ ингээд тэнглэгээ өөрөө гүйсвэ өргөн. За манай ганхоогийн сурчлагын рекламыг үзээрэй. Надаас илүү сайн ярьсан, илүү гоё тайлбарласан. За юм байна. Тэгэл биччихэ. Окей. Тэгээ байж итлээ пауз авъя гин шээ. За нэг төр зогсооч игвэл энийг дараарай заяа. Дахиад энийг.
А тэрийг бол нэг хэлээ би хэлж чинь тий. Тэгэл за нэг төр зогсоо гингүүд энэ. За ээж сая нэг бичсэн бичлэгээ харсан. Тэг хэрхэн яаж тохируулахаа бас би дутуу орхичээ. Тэг нөгөө Rocks дээр жишээ аваад явсан тэр чинь тэгээд бид ч тохиргоотой болохоор чинь тэр дээр чинь тохируулах ажилгүй болчлоо л доо. Хэрвээ таны машин төрөний нөгөө ханан дээр таны өөрийн тавьсан хөндлөн хөндлөн одоо зурааснасаа та 7.6 метрийн хойно очоод хэрвээ тэр таны тавьсан зураасаас чинь гэрэл чинь дээшээгээ байх юм бол та доош нь болгоно. Яаж доош болгоо гэвэл та машиныг капотоос өгөхөд их гэрэл дээр чинь ийм хоёр эргүүлдэг юм байдгийг. Авторка урт иштэй цэцгийн толгойтой авторкаар нэг эргүүлээд нэг нь баруун зүүн энэ тохируулна, нэг нь дээш доош нь тохируулна. Тэгээд дээш доошоо тохируулдаг дээр нь та цэцгийн авторка хийгээд эргүүлэх тэр нөгөө хандах гэрлийн асаалтаа байгаа дээр нь тэгээд тэрийг сайхан эргүүлэхэд тэр гэрэл чинь дээш доошоо сайхан хөдөлж харагдах юм шүү. Би тэрийг хэрхэн яахыг бас хэлэхгүй дутуу орчих шиг л боллоо тий. Уг нь зүгээр энгийн ч юм уу ийм машин байсан бол шууд капотоос өгөхөд одоо би авторкаар ингээд сайхан эргүүлээд бүр бодит дээр үзүүлэх үү. Та бүхэн тэрнийг хэрвээ таны гэрэл магадгүй одоо хэрэг доор байх юм бол тэгээд танд бас ойрын гэрэл чинь сайн тусахгүй байгаад байсан гэвэл та дээш нөгөө тавьсан зураасан дээр л авиж тохируулах нь байна шүү гэж ойлгоорой. Тэгээд өөрөө тэгээ боломгүй байвал ингээд туршиж үзээ боломгүй байвал нөгөө онцлогооны төв дээр очиод тохируул болчих нь байна. Тэрийг хэлэхэд мартаад явчих шиг болжээ би түрүү. За ийм